Монгол улсын ерөнхийлөгч сонгуульд Монгол Радио намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөхийн сонгуулийн сурталчилгааны нээлт тусгаар тогтнол ёрдонд боллоо. Монголчуудад хэв нэгдэл хэрэгтэй, хэвийг эрхэмлэх зорилго нэр дэвшигчийн гол мөрийн хөтөлбөр туссан гэж Монгол Радио намаас нэр дэвшигч нээлт хийх үеэр онцоллоо. Ухнаагийн хөрөлсөх байгалийн баялаг бол хэн нэгний гараар бүтээгүй, бурхнаас заяасан бэлэг тул Монгол улсын иргэн бүр тэгшүрт хэрэгтэй гэж үздэг нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөх онцолж байлаа. Тиймээс энэ удаагийн сонгуульд баялагтай эзэн Монгол уриаг дэвшүүлжээ. Эхэлснээ дуусгаж эдийн засгийн хараат ус Монгол орныг цогцлоохын тулд халамжаас хөдөлмөрт, олборлолтоос баяжуулалтад, импортоос экспортод гэсэн бодлогоор эдийн засгийн тулгуур бодлогоодыг явуулахар мөрийн хөтөлбөртөө тусгасан байна. Миний би ард түмнийхээ итгэл найдварыг хүлээн Монгол улсын ерөнхийлөгчөө сонгоход бол энэ хүү нэн хариуцлагатай бөгөөд эрхэм хүндтэй албыг нэр төртөө хашиж эхэлснээ дуусгаж хэлснээ хэрэгжүүлэн төрийн хуулийг эрхмэлэн дэдэлж өргөсөн тангарахтаа үнэнч байж эх орн ард түмнийхээ сайн сайхны төлөө чинхүү сэтгэлийг барин чөмгөө дундтал хичээн зүтгэх болно гэдгээ та бүхэндээ илхийлье. Монголд хайртай улс орныхоо төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж чадах ийм хүн. Ингээд өнөөдөр шавьяа энэ улсаа улс шиг улс болохын төлөө тангарахтаа үнэнч байж зүтгэж чадаж эх орноо авч явж чадна гэдэг багш миний хувьд 100% итгэлтэй байна. Ерөнхий сайдаар 2 удаа өрөвтөөлтэй ажиллаж олон улсын хэмжээнд танигдж Монгол төрийн алтан арамжааг бүхэж дэлхийд дахинд Монгол орныхоо нэр хүндийг өргөх бат итгэл чин зоригтой хүн бол Ухнаагийн хөрөлсөх хүн юм аа. Хөрөлсөх ялалт сүүлийн 12 жил анх удаа нэг хүний биш нийт Монголын ард түмний амжилт болон хувирах ёстой. Нээлт үеэр ерөнхий сайд оюу эрдэнэ улс төрийн тогтвортой байдал улс орны хөгжлийг өргөжлүүлэхэд гол түлхэц хүч болохыг онцолжээ. Өнөөдөр улс төрчин хагаралдах эсвэл намчрахын талцах цаг биш ээ. Харин эвлэлтэн нэгдэж эрүүл мэндэ хамгаалах эдийн засгаас сэргээх хамтран зүтгэл цаг хугацаа. Тийм ч учраас засгийн газрын цар тахлыг даван туулах эдийн засгаас сэргээх зорилтуудыг дэмжиж хүнд үед улс төрчдөр биш харин дэмжлэг үзүүлдэг ерөнхийлөгчтэй байхыг хүсэж байна. Устын зовлон ойлгодог, мэдэрдэг, ард олныхоо амьдрал дундаас төрсэн Ухнаагийн хөрөлсөх та энэ улсын аав байхад бүрнээ нээснэ. Ард иргэдэд ялагдггүй, ачлал хайраа тэгш хүрдээдэг эрхэм чанар дүүндвэ. Монгол ахын дүүсээ өнгөрснөө битгий мартаарай. Өөнтөгтөж харвал өөсөвтэй зүйл их багч өргөс авсан юм шиг нэг өглөө сэрэхэд бүх зүйл сайхан болсон байх боломжгүй. Бас битгий мартаарай. Харин өдөөс хойш Монгол Ардын намаас нэр дэвшигч хөрөлсөх өөрийн өсөж өндөөсөн Хинтээ аймагт сонгуулийн сурталчилгаагаа үргэлжлүүллээ. Нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөхийг ерөнхий сайд байхад Хинтээ аймагт түүхэн аялал жуулчлалын чиглэлээр томоохон бүтээн байгуулалтын ажлууд эхэлсэн. Одоо ч үргэлжилж дадал суманд энэ онд Дэлэн болдог нэртэй нисэхүүдл ашиглалтад орох юм. Нутаг орондоо иргэдэн ажилтай орлоготой амьдрах боломжийг бүрдүүлж эхэлсэн. Аймгийн залуус хийх ажил их байгааг нэр дэвшигчэд дайлаа. Хинтээ аймгийн түүхэн аялал жуулчлал ингээ улам хөгжиж юм бол бид нэг ажлын байраар хангагдана тийм ээ. Нэг хүний ард 10 өнгөхөд айл бүрийн амьдрал орлого өрхийн орлого нэмэгдэнэ. Залуу хүмүүс эндээ ажилд амьдсанаар аймгийн маань хөгжил буцаад стресс багасна. Нийгэм өөрөө эерэг боломж гэдэг нь маш их давуу талтай гэж бодож байна. Хамгийн түрүүнд ярих зүйл бол эрүүл мэнд бол хэрхэн баян тийм учраас бол эрүүл мэндийн салбарыг аль нь бол голчлоо хөгжүүлэх зүйтэй гэж үзэж байгаа. 2019 онд Хинтээ аймаг дотоод гадаадын 70 мянган жуулчин хүлээн авч аймгийн эдийн засагт 22 тэрбум орчим төгрөг шингэсэн. Нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөх хүчирхэг эдийн засагтай Монгол улсын төлөө улсын хурал засгийн газартай бүх талаар хамтарч дэмжиж ажиллахаа илэрхийлсэн юм. Бүгдийн ухад дүнхөө даваа дуусах биш. Байгалийнхаа энэ үзэсгэлэн сайхан байгалийг эдийн засгийн хэрэгтэнд оруулах явдал бол төрийн бодлого байх ёстой. Энэ ажлыг одоо хийж хэрэгжүүлэхээр бас төлөвлөж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид